Тийм. Тийм үү? За яг эхлэх үү? Аюу гоё юм ярьж. Эхэлсэн. За, намайг Содэрдэм гэдэг. Би дөрвөн ам бүлтэй. Нэг нь манай ээжийг Сэлэнгэ гэдэг, манай аавыг Бэлгэ гэдэг, манай агаыг Содбаяр гэдэг. Манай ээж цэцэрлэгийн багш ажилладаг. Манай аав барилгын тог засдаг. Харин манай агаа сургуульд сурдаг. Би бас сургуульд сурдаг. За сайн байцгаана уу. Тэгэхээр өнөөдрийн подкастын зочин маань та бүхэнд өөрийгөө танилцууллаа. Сод Эрдэм хүү маань подкастанд маань оролцож байна. За. За одоо хоёулаа сонин сайхнаа ярина даа тий. Одоо манай Сод Эрдэм чи хэдэн настай байлээ? 6. 6 настай тий. За энэ жил яасан? Сургуульд орсон уу? Аха. 9 сарын 1-нд ямар байсан? Гоё. Гоё юм билээ гэж үү? Аа. За юу нь гоё юм? Самбар мамбар сандал мандал л бас багш л гоё. Зөв. Одоо чи ингээд сургууль цэцэрлэг хоёр нь хоорондоо өөр юм байна уу? Өөр юм билээ. Сургуульд тоглохгүй байгаад арай цэцэрлэгт тоглодог. Аа зөв. Тэгээ яа тий аль нь гоё юм байна? Хоёулаа өөр юм байна. Хоёулаа л гоё. За цэцэрлэгтээ чи юу юу хийдэг байсан юм? Тоглоод найзуудтайгаа цуг тоглоод тэгээд бас найзтайгаа хөгжимдөө л байдаг гэсэн. Аа. Одоо сургуульд орсон чи юу хийж байна? Бас хөгжилдөнө шүү. Бас хөгжилдөө лөө. За яаж хөгжилдөх вэ? Одоо хичээлийн хажуугаар хөгжилдөж амжиж гин үү гол нь? Жоохон амжиж байгаа. Жоохон амжиж гин үү? Яаж найзтай болдгийг хүүхдүүд ер нь? Найз болохгүй найз болохгүй гээл найз. Ингээд үү? Аха. Тэгэхээр нөгөө хүүхднийхээ ингэх юм адилхан. Аха, адилхан ингээд ингэснийхэн дараа ингээд найзлаг. Аа. Ямар хүүхэдтэй тэгэхдээ ингэж сайн найзалтай? Өөрөө л мэдээд. Өөрөө л мэдээд. Одоо тэгэхээр ингээд тэр хүүхдээ харах уу? Харна ш. За, юуг нь харах юм? Царайг л харна. Өө, царайг л харах юм уу? Юм яриад. Аха. Тэгээ юм ярихаар нь ямархуу байна гэд ажиглах уу яах уу? Үгүй юу? Ажиглана ш. За, юу юуг нь ажиглах вэ? Ярьж байгаа бодлыг, тэр харж байгаа бодлыг, авийнхаа бодлыг. Аа. Аа. Тэгээ одоо яриа марин ямар байвал найзлах уу? Ямар байвал найзлахгүй вэ? Хоолой сүү сүү найзлахгүй. <gasps> Тийм үү? Йоо, бас хэцүү юм ба тий. Хоолой сүүж болохгүй нь дээ тий тэгвэл. <laughs> За. Тэгээ одоо Ашгүй нэг гэж хоолой сүүгээгүй найз байсан ш. Тэгээд найзалсан. Аа за ашгүй нэг хоолой сүүгээгүй хүүхэд олсон юм байна шүү дээ. Аа. Одоо ингээд танай ангид дотор чинь байгаа хүүхдүүд нь шүү дээ. Хамт сурдаг. Тэр хүүхдүүд тэгээ сайн найз чи хоёр юугаараа ялгаатай юм? Юу гэж бодож чинь чи? Царайгаараа ялгаатай. Өө тийм үү? Өөр царай. Нэг нь өөр царайтай, нэг нь өөр царайтай. За тийм ээ. Тийм ээ өөр царайтай шүү дээ. Тэгээ сайн найзтайгаа чи арай дотно байх уу? Дотно гэж хэлсэн юм бол Одоо илүү гоё юмаа яриад илүү их тоглодог гэсэн үг байхгүй. Дотно байна шүү дээ. Дотно байна тий. За тэгээ та хоёр одоо хоорондоо юу юу ярих вэ? Цаадах чинь гэрийнхнийхээ талаар ярьж гин үү? Ярьж лөө. Тийм үү юу гэнэ үү? Гэхдээ аав ээжийнхээ юуг яриагүй бас агаагийнхаа талаар яриагүй. <laughs> Яриагүй юу? Тэгээ юуны талаар голдоо ярих вэ? Та хоёр гоё тоглоом моглоом ярих уу? Ярина шүү дээ. За ямар тоглоом ярих вэ? Ямар тоглоомд дуртай юм? Roblox. Roblox. Аа. Тэгээд бас Lego. За. Чи Roblox хэр сайн тоглодог? Хай аймар сайн тоглодог ш. Тийм үү? Йоо, мундаг юм байна да. Та хоёр яа хоорондоо холбогдоод тоглодог уу? Тоглодог. Арай тэгж тоглоогүй. Та хоёр Roblox дээр найзууд ш. Тийм үү? Агаатай найз ш. Хин чи юу? Аа. Агаатай. Аа. За сайн найзтайгаа ингээд тоглоом моглоом тоглолт юм байжээ. Хичээл дээр одоо хичээл ном ер нь хэр хэцүү байна? Яаж байна вэ? Жоохон л хэцүү ш. Тийм үү? Тэгээ яг юу нь хэцүү юм? Хамгийн их юм хэцүү ш. Аа. Хамгийн их юм хийдэг нь. Хамгийн их юм хийдэг нэ. Аа. Энэ гэхдээ энэ микро яаж ноолдоод байгаа? <laughs> Энэ нь ингээл ингэж чамайг өөрөө дууг чи ингээ хамаад биччихдэг байхгүй. Ингээ байжсан ч гэсэн дуу нь орж л байна гэсэн. Яс эвгүй байна чамд. <laughs> Нэг юм ингээ зүүгчээд нэ. <laughs> Одоо чи тэгвэл ер нь ямар үедээ хамгийн их гоё жаргалтай байдаг вэ? Чи бүр ингээ баярлдаг үе чи ямар үе вэ? Ямар үйлдэл Тий, ямар үед? Яавал чамд айгүй гоё сайхан санагддаг? Чи бүр аа гэ орилмор баярлдаг үе байдаг уу? Байдаг шүү. За ямар үе? Цас орохоор ингээд цас ороод Ааха. Тэгэл тий. Цас орохоор ёстой гоё санагддаг юм тий. Аа. Байлдаал. Байлдаал. За өөр ямар үед? Өөр үү? Аа. Өөр. Хавар. Хавар дуртай юм чи? За яагаад? Гулсаар тоглоол тий. Тэгвэл чамд ингээ хааяадаа жоохон ингээ гунигтай тийм үе санагддаг уу? Санагддаг шүү. Тийм үү? Чи ингээ гунигладаг юу ерөөсөө? Хааяа гунигладаг. Тийм үү? Ямар үедээ тийм байх вэ? Гэртээ ганцаараа олон цаг байхаар. Тэр жоохон гунигтай санагдах уу? Тэгээд гунигаа тайлахын тулд нөгөө легогоороо тоглодог шүү. Аа. Жижиг легогоор том лего ч бас байгаа, жижиг лего ч байгаа. Тэгээ яа тий гуниг чинь тайлагдаж гин үү яг сайн? Тайлагдж байгаа. Тийм үү? Аа. Тэр нь яаж мэдэх вэ? Илүүлээл үүдэн шүү. Илүүлээл тэгэнгүүт яг арай гайгүй болсон байдаг уу. Аа. Өөр яа тий өөр ямар үед чам жоохон хэцүү санагдах вэ? Тийм үе байх уу? Байхгүй юу? Байхгүй. Байхгүй юу? За ашгүй те. Аа. За. Тэгвэл чамд аюу уур чинь хүрдэг үе байна уу? Байхгүй ш. Байхгүй юу? Ерөөсөө уурладаг юм уу? За хааяадаа л уурладаг. Хааяадаа ингээд ганцаараа байхад ээж нөгөө ээж ингээд уриадлаа штэ. За. Тэгээд би ээжийг ирэхэд жоохон л уурлаж штэ. Ээж та яагаад урт хурдан ирээгүй гэд тэгэл уурлаж штэ. Аа. Тэ тэ. Оройтод ирэхгүй болохоор нь жоохон л уурлалт юм байна тий. Жоохон л уурладаг. Аа зөв. Та миний дуртай хүүхэлдэйн киногоос асуугаач. А за тэгээ нээрээ дуртай хүүхэлдэйн кино нь юу юм те? Мулан. Мулан. За Муланд яагаад дуртай? Яг тэгвэл аймар хөөрхөн хүүхэлдэй тэгээд тэрний дээр шувуу тэгээд туулай гардаг тэр хоёр тэгээд найзуудтайгаа байдаг. Аа. Зарим нь мануутын хүүхэлдэй, зарим нь хэдэн анги нь мануутын, харин хэдэн анги нь харин цагийн. Бас урт юм уу те? Аа за. Одоо чи Лего тоглоом тоглох дуртай, Мулан үзэх дуртай. За өөр дуртай юм юу вэ? Ноён талх босч байгаа газар. <gasps> Би бас үздэг шүү дээ. Тийм үү? Тий. Та мэддэг юм уу? Мэднэ шүү дээ. Чи ямар ангид дуртай? Бүх хамгийн таалагддаг анги байна уу? Нэг анги сонгох гэвэл чи алийг сонгох юм? Чипсийг дампууруулах. Дампууруулах. За. Надад тэр ноён талхны нөгөө төрсөн өдөр тэмдэглэдэг. Тэр ангийг санаж байна уу чи? Ноён талхны төрсөн өдрийг тэмдэглэдэг. Аа сүү тэгээд буруу айлыг сонгосон. Тий. Тэр анги надад гоё санагддаг шүү дээ. Тийм үү? Тий. Одоо тийм хүүхэлдэй үзээ чи гоё ойлгосон юм байна уу тэндээс? Ойлгосон байгаа. За, юу ойлгож байна? Нөгөө тэгээд өсчлийн газар ажиллуулаад тийм хүүхэлдэй шүү. Тийм ээ, тий тэ. Талхнуудыг үс засаал байж идэв ш тэ. Гэтэ өөр юм хийдэг. Тий, өөр юм хийдгээ хийдэг. Аа. За. Одоо тэгээд чи ер нь том болоод ямар мэргэжилтэй болъё гэж бодож байна? Тийм санаа нь орж ирж байна үү? Орж ирж байгаа. Тийм үү? За яг ямар санаа орж ирж байна? Зөндөө мэргэжилтэй болохоор заримуд энэ очиж тогооч, пиццад ажилладаг, KFC ажилладаг. Өөр Их л олон юм санаанд нь ороод байгаа юм байна тий. Аа. Гэхдээ ер нь тогооч, KFC-ний ажилтан, пиццаны ажилтан хоолтой холбоотой л хүн болох гээд байгаа юм шүү шээ. Харин тийм тий. Хоолнууд ингээд захиалал, одоо хүмүүс захиалал, хүргээл. Тэгээд хүмүүс залгаал яагаад тэгээд зөндөө пицца өргөж өгөөл их мөнгөтэй болоо, тэгээд ядуу хүмүүсэд мөнгөнүүдээ өгөөд тэгэл. Зөв. Ер нь их мөнгөтэй болох гээд байгаа юм биш те. Их мөнгөтэй болж өөр юу хийх вэ? Гэхдээ тэр их мөнгөтэй болох муухай л даа. Гэхдээ хүмүүст мөнгөнүүдээ өгөөл ядуу хүмүүс. Баян ч байсан яг. Гэхдээ муу хүмүүс өгөхгүй, нэг ч өгөхгүй. Их мөнгөтэй хүнд үү? Биш ээ, муу хүмүүс нэгийг ч өгөхгүй. Тийм үү, нэгийг ч үү? Нэгийг өгчөөч, ганцхан нэг гэдэг яг аа. Өгөхгүй юу? Аа, зөвшөөрөхгүй. Биш. Тэгэхээр чи муу хүн гэдгийг нь яаж мэдэх юм? Ядуу хүн шиг харагдаад байдаг муу хүн байвал яах юм? Аа, бас хэцүү ээ тий. Аа, хэцүү. Тэг яаж ялгах вэ? Сонголтоод л байгаа ш. Тийм ээ, тий. Гэхдээ би цэцэрлэгт 5 настай байхдаа байсан байхгүй юу. Тэгэл нэг өвөөсөө тэгээд тэр нэг бол хөөрхий тасарсан байсан чинь би ээж та надад 500 төгрөг өгөөсэй гэж ээж надад 500 төгрөг өгсөн чинь тэр өвөө өгсөн шүү. Аа, за ээжээсээ гуйсан юм байна тий. Аа. Тийм байна. Чи тэ яасан, баярлсан уу? Баярлсан. Тийм үү. Нөгөө ашгүй дээ гэж бодсон уу? Аа. Тэ болоо тий. Чи яад яг хэрэгтэй ингээ юм болохоор ээжээсээ ингээ гуйд юм уу? Аа. Өөр юу гэж ингэж гуйх вэ? Ээж надад Өнөөдөр өчигдөр юу гуйсан гэлээ ээжээсээ? Өнөөдөр өмсөх хувцсаа юу гэсэн гэлээ? Ээж, та миний хамгийн гоё хувцсыг өмсүүлж өгөөч. Хамгийн гоё хувцсыг өмсүүлж өгөөч гэж гуйсан юм уу? Нааш нэвтрүүлэгт орох гээд. Аа, за. Өөр гуйсан юм байна уу одоогор? Гуймаар байгаа юм байна уу? Гуймаар байгаа юм. Тий. Байхгүй юу. Ер нь бүх юм одоо дажгүй байна уу те? Сайхан байна уу? За болоо. За. За одоо мэргэжлээ хоёулаа сайхан ярьчлаа те. Чи ихтэйсээ тэгж штэ бүр их мөнгөтэй бас болохгүй гээд тэгж штэ. Аа. Бүр их мөнгөтэй хүн яа тий? Муу штэ. Муу штэ. Аа. Чи яагаад тэгж бодсон юм? Их мөнгөтэй бол нөгөө бурхан уурлаад. Аа. Тийм. Мм. Гэхдээ би багчээс хүмүүст мөнгө өгнө. Өгнө. За тэгээрэй. Тэг. Их байвал бараг 500 мянган өгнө. Аа. Харин жоохон байвал бараг 100 мянган өгнө. Зөв. Чи гоё ээждээ хийж өгмөр санагддаг юм байна уу чамд? Хийж өгмөр санагддаг уу? Ээжид зураг хийж өгөл, зураг зурж өгөл, өөр юмнууд зөөж өгөл, тийм юм яадаг ш. Аа. Тийм юмнууд л хийж өгмөр байна. Зөв. За. За одоо өөр гоё чамд хийхээ хүсдэг зүйлс ер нь юу байна? Хийхээ хүсдэг үү? Тий. Бодоод. За. Гэхдээ дуртай юмнуудаа хэлж болно ш тэ. Хийхээ хүсдэг үү? Тий. Сэлэм. Сэлэм ээ. Сэлэм ямар вэ? Гоё гэдэг. Одоо аймар гоё санагддаг. Аа за сэлэмтэй болчих гээд л байгаа юм байна шүү дээ, тий? Аа. Аа за. Хүй. Аа, сэлэм харагдаагүй. Харагдаагүй юу? За. Чи түрүүн муу хүн сайн хүн гэж яриад штэ. Аа. Ямар хүнийг вэ штэ? Сайн хүн гэх юм. Ядуу хүмүүсийг сайн хүн гэвэл. За. Нөгөө яагаад гэвэл аймар хөөрхий хувцас өргөцсөн хөөрхий тэгээд мөнгө хайрлаач гэхээр би бүр бараг мөнгө байгаа бол 100 мянган өгвөл мөнгө аймар их бол 500 мянган өгнө. За. Ямар хүнийг тэгвэл муу хүн гэх вэ? Аа, согтуу За. хүнийг муу гэвэл нэгийг хайрлаач гэсэн чинь үгүй мэдүү гэж явуулчих. За тэгвэл тэгээд тий. <coughs> Аа. За өөр одоо ямар авьяастай хүүхэд вэ? Тэгээ болоо. Тэгэл болоо. Одоо гоё шүлэг мүлэг уншдаггүй чи? Уншиж. Уншдаггүй. Уншиж. За, хамгийн гоё дуртай шүлэг чинь юу вэ? Хоёр шүлэг уншиж өгье. За. Намар шүлэг ургамал бүхнээ хадаад устай шувуу буцааж. Яг нөгөө дургүй хоолойгоор уншиж штэ. За гэж. За. Ургамал бүхнийг хадаад усны шувууг буцааж аялхан зуныг халж алтан намар ирлээ. Сурвал намайг оруулж сурагч болгодог намар амттай чипсийг болгож ам өргөдөг намар. Одоо дараагийн шүлэг. Сурагчийн цүнхээ өрөөд сургуульдаа би ирлээ дээ. Хажууд багштайгаа уулзраад амжилттай сайн сурна даа. Үеийн найзуудтай болоод үерхэн сайхан тоглоно доо. Эрдэм ном сураад эх орноо хөгжүүлнэ дээ. Яа, ёстой мундаг биш дээ. Бүр үнэн түгдрэхгүй уншиж штэ. Ямар гоё уншдیں чи. Би чийзэлсэн шүү. Тийм байна харин. Бүр аймар ой тогтоолт сайтай юм байна. Бүр мундаг байна. Нэг шилгээ. Хайр тохиолдол ханад цагаан гэрээ хоо тээврийн тоонон дээр асах алуун толгойн омог дөрвөн тотгон дээр хаа алтай аавын онгон дэрбэ оргил дээр хатан сэлэг ээжийн одод орчин баннал дээр тусгай цогцол чамайг тугалган би би. Аа, ёстой мундаг байж штэ. Хэрийн хүүхдүүд чи ийм урт шүлэг цээжлэхгүй шүү дээ. Чи ёстой сайн мундаг байна за юу. За. За одоо өөр юу ярих вэ хоёлаа? Тэ. Мэдэхгүй. Өөр одоо чиний тухай л ярья даа тий. За. Өөр одоо чи найзуудтайгаа байхдаа гоё юу хийдیں, юу хиймээр байдیں, тий? Одоогийн байдлаар нэг л сайн найз байгаа гэж ойлгох уу? Хамгийн сайн найз уу? Тий, хамгийн сайн найз. Хамгийн сайн найз уу? Тэгээ цэцэрлэгийнх нэг, сургуулийн нэг л байгаа юм биш тий? Өөр найзуудтай болъё гэж бодож гин үү? Бодож байгаа. Тийм үү? За юу гэж бодож байна? Одоо найзтай яаж болох вэ? Тэгээд намайг сод ирдэв гээд ингээл найзаа ш. Ааха. Одоо тэгээ шинэ ангиас чи өөр найзууд болох хүүхдүүд байна уу ер нь? Байгаа ш. За ямар хүү хүүхдүүд байна? Зэрвэл гоё, зэрвэл муухай л. Аа. Тэр муухай биш ээ. Аа. Жоохон муухай. Юу нь муухай юм? Царай. Йоо. За одоо яах вэ те тэгээ төрчихсөн юм чи. Тэ? Аа. За одоо тэгээ яаж юм танай тэр ангийн чи хүүхдүүд найз охин мохинтой болж гин үү? Болж байгаа ш. Зарим нь болж байгаа, зарим нь болоогүй. Тийм үү? Ямар найз охинтой болоо те ер нь? Ямар хүүхд найз охинтой болоо те? Мэдэхгүй. Чамд одоо бодол байна уу найз охинтой болох юм бол гэсэн? Бодол байгаа ш. Гэхдээ төсөөлөөгүй байгаа. Төсөөлөөгүй байгаа. Аа. Тэгээ таалагддаг охин байна уу? Байгуул байна. Байгуул байна. За ямар хүү охин таалагддаг? Их зул. Их зулаа. Яна нэрийг хэлчихэр чи ингэж үзчих юм шүү. Энэ бичлэгийг чи үзээд мэдчих юм шүү. Зүгээр үү? За. Нэрийг надад нэг зарлачихлаа шүү дээ. Яна. Яна одоо. Одоо яах вэ? Яг уу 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 яг уу. Одоо бол яах юм? А найз болохоор хүүхдүүд яад юм бэ ер нь хараад байхад? Найз охинтойгоо юм яриад байд юм бэ нөө? Тийм үү? Юу ярьд юм бэ тэд нар? Мэдэхгүй. Чи чанж үзээгүй. Аа. За тэгээ чи найз охинтой болвол яая гэж бодож байна? Битгий энэ тухай яриад байгаа. Ичээд байна уу? Аа. Ээждээ хэлэх юм байгаа зү. Ээждээ хэлэх юм байгаа зү. Хэлэхгүй юу? За за буруу сэдвээр хөндчихлөө те. За хичээл номныхаа талаар ярья уу те. За чи ядарсан уу өнөөдөр? Хаанаас хаашаа явсан? Баянзүрх дүүргээс юу лээ? Сүхбаатар дүүрэг. Сүхбаатар дүүрэг. Тэгээ яваа жоохон ядраад хэвтээд байна те. За одоо тэгвэл удахгүй дуусгая да те. Найзууддаа хандаж үг хэлэх үү? Хэлнэ ш. За юу хэлмээр байна? Одоо бодож санаж явдаг юм а шууд л хэл хэлсэн дээр ерөөсөө. Аав ээжийнхээ өмнцөн ороорой. гэж хэлсэн шүү. За, хэлчих, харж байхад ийш харж байгаа хэлчих. Хүүхдүүдээ, аав ээжийнхээ үгэнд сайн орно шүү. Их утсаа үзээд байдаг хүүхэд байвал яах юм? Болох юм уу? Болохгүй. Чи утас хэр үздэг? 20 минут л үзнэ шүү. Өө, тийм үү? Илүү үздэг юм уу? Илүү үздэггүй. Тийм үү? Яагаад? 20 минут үзье. 30 минут үзэхээр болохгүй. Харин 20 минут үзэхээр тарах юм болов уу үгүй юм болов уу мэд. Тийм үү. Тэгээд бүр аймаар их утас үзээд байвал яад юм? Хараа нь мод. Аа, за тийм ээ тий. Тэгээ чи тэ 20 минут үзээд гайгүй байна одоохондоо. Мэдэх юм алга. За, утас их үздэг хүүхдүүд байвал юм хэлчихгүй тий. За, юу гэх юм бэ? Хүүхдүүдээ, битгий их утсаа үзээрэй. За баярлалаа тий. За одоо ингээ хоёлаа ярилцлагаа өндөрлөе. Тэгээд манай подкастэнд ирээд, нэвтрүүлэгт ирээд бүр хамгийн гоё хувцас өмсөөд ирээд оролцсонд нь маш их баярлалаа. За. За. Баяртай. Баяртай. За, хоёлаа тийш харж байгаа, баяртай гэж. Баяртай. Тэр тэнтэй камерагаа миний хараа. Баяртай. За.